За сайн уу гоцоо. Сайн сайн уу. За дүү хаана саа орчихоон да. Хот орчоод буцаж байгаа. За төвөр сони юу байна? Аа төвөр орон нутгийн сонгуул болох гээд. За чинь хөл хөдөлгөө ихтэй л. За ард түмэн тэгээд аль намыг дэмжиж байна. За ер нь шин засагч шинжилэл хийгээд эхэлчихжээ. Хүмүүс ам садай л байна. Өрдийн шийдээгүү. Шийдэж чадаагүй шийтгийч хүсээгүй ажлуудыг цаа чинь шажигнуулж байна да. За юу тэр вэ? За тэгээд замын төвжрэл. Нүүрсний үнийг бууруулчих. Хүүхд юм гөх чинь тэгээд л хэдхэн сарын дотор ихэжл амжуулд шүү. Зөв дөө. Өгөөд үзийгээд сонгоод явуулсан юм. Ардчилсан засаг ажиллаа хийгээд эхэлсэн бол араас нь одоо дэмжээлэх хэрэгтэй дээ. Садгүй ирээдүйн төлөө саналлан ирж өгц бой. Бүр олуула бүхлээр нь шинжлэе. Ардчилсан нам.